Хүрэлцэн ирсэн хүч төвчрүүл баяачид, та дундаа хүрэлцэн ирсэн нутгийн зан олон та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан цуцааж байна уу? За, тэгээд нутгийнхаа наадамд та бүхэн маань сайхан оролцож эдгээр их авлан төр төр тушгаа болон ийм үзэл ерөөлөг өргөмжлүүлье. Тэгээд дараагийн мөлбөлөг наадам албан ёсоор эхэлж байгааг мэдэгдэж байна та бүхэнд. Байн мэргэн харваачдын цэцийг сольж наадъя, босоо хийморь ирсэн мэхийг сонжиж наадъя, бусгай аргамагт хүлгэн хурдыг шагшиж маадъя, буурал буурал түүхийн хэлхээс шагдаж наадъя. Уухай хадаан ялалтын тугаан мандуулж наадъя, улс улсын сонорт түгээн дуулж наадъя, омордоос дорныг сонстод биелэж наадъя, уул улсыг сэрээж өндөлзүүлэн байж наадъя. Ингээд бидний бэлтгэсэн наадмын нээлтийг туглан сууж таалан соёрхсон та бүхэндээ баярлалаа. Та бүхэн минь сайхан болтол сайхан наадаарай. Тэнгэрийн газар нээлэгтэл зах гуйшаргал татны нарын зургаар хөтөлгөөд сэрүү сайхан хангаад сэтгэл сөргөж явсан сэргэлэн багнасан дуучуна би. Хазар даран тэмүүлэхэд дэлхийн тэр маань зурхай эргэж гарахад наран сугарна. Цэгэлдэж хурдал хов. За, дааганаас орж илөө. За, Шинжис түмэн Зараваагийн өдөрлөг баяр наадмын даага гарааны зурхайгаас нэгэн зэрэг бөөндөө эргэлээ. За, зул хараахан задраагүй байна. Энэ жилийн дааганууд дандаа давхар уяатай уралдаж байгаа дааганууд хурдан байна. За, хамгийн наад талаар залуу уяач Буян нэмхэн цовоо зэр даах. За, цаад талаар цэнхэр ногоон цээжин нэтэ. За, өдний аршийн бордааг гараад ирсэн байна. Өөр цаад талаар ногоон цээжний нэтэ дэлтэй зээр дааг. За, дааган насны дааганы зул хараахан задраагүй байна. Хэдэн номертой дааг байна тэр? Дэлтэй зээр дааг. Ногоон цээжний нэтэ. За, 98 номертой Баасган сумын үеач Бат Эрдэнэ зээр дааг. Бат гişи байгаа явуул гинэ. Өнгөлөөд эхэллээ. Бат хэсгээ явуул. Бат хэсэг явуул. Явуул, явуул. Барж худлаа шороочул. За Мөнгөнзүүн дээрх урдаар чинь Баянцгаан сумын уяач Өлзий оршихын бордааг аман хүзүүн дээрээ. За 3-ын хонгордааг хэдэн номертой? За 108 номертой Баянговь сумын уяач Пүрэвдоржийн хонгордааг 3 дааг. За айргийн 4 дээр Z дагны номер харагдах нь уу? А? 27 юу? За 27 номертой Баянцгаан сумын уяач Ганчөдрийн бууралдааг хулдааг. За 5 дээр Буяннэмхийн зээр дааг 5 дээр явж байна. За 6-гийн зээр дааг За даагны хөлнүүдээ хөл бол хурд гэхдээ чанга байна. Дооцхон л 2-оос 3 давхар уяатай уралдаж байгаа энэ наадамдаар бол. За бор халзан даагараас араас ороод ирж байна. Бор халзан дааг Шинжээт сумын уяач гэ даваа дөржин бор халзан дааг айргийн 5 руу шургаж байна. За түрүүчийн хоёр даагны Өлзий арчихын бор дааг жаахан хөлн татраад. За 97 номертой хүрэн дааг энэ хараахан бүртгэл дээр байхгүй байна. За Өлзий оршихын бор дааг өнгөлж байгаад одоо хөлн жаахан татарж байгаа болтой байна. За 108 номертой Пүрэвдоржийн хондон дааг аман хүзүүн дээр Пүрэв магнад яваа зээр дааг Баацгаан сумын уяас Алтан сүхийн зээр дааг шиг л байна. За ер нь. За баярлалаа. Хурдан баяр. Пүрэв магнад хурдан. За. За би Шинжээ сум Баянхонгор аймгийн Шинжээ сумын Халтрын Цэрэнжин гэж. За даага маань багийн наадам мартад сайхан түрүүллээ. Баяртай байна. За энэ жилийн хэд дэх давхар уяагаар уралдаж байна? Энэ жил 3 дахь давхар уяагаараа. За хаана хаана уралдаж байна? За энэ жил чи анхны хуврагийнхан баяр дээр айргийн дөрвөөр бас цоохор дээр очиж айрагдаад энэ ч ярьж байгаа. 3 дахь давхар уяагаар. Сая ойрын хугацаанд л 3 уралдсан байна шүү дээ, тийм. За удам өгшөл. Удам өгшөл бол энэ манай Баярсайхан Баянговь сумын аймгийн алдарт туяач Баярсайханхын унаг байгаа маа. Наадам мэрийнхэн төлөө. За уян хөнгөн байхын өлзийтэй ерөөл өргөе. Улам олон айраг түрүү аваарай. Багийнхаа наадамд даага айрагдуулсан танд баяр хүргэе. За баярлалаа. Дараа багийнхандаа сайхан наадцгаагаарай л гэж мэндчилгээд та. Их хорон юм билээ. Дэлсүүлэнд За дааг хурдан байж ам хүзүүдлээ. Өөрийгөө танилцуулбал. За би Баянхонгор аймгийн Баян сумын яриач. Барьцгийн пүрэв дэрч юм байна. Түшигтэй байдаг болохоор За дааг энэ жил хэд давхар уяагаар. Энэ жил одоо 5 дахь мордож байна. Энэ юунд ороод Баянзүрх хайрхны тахилга Эрдэнэцогтын тэгээд аймагт долоогоор ороод бөмбөгрийн бүс ам үзүүдэд сая нэг ургийн баяр наадам түрүүлж А бургатай байна. Тийм бургатай. Манайхны ургийн баяр тэрэнд орж байна. Тэгээд энд мордож байна да. Даагны удам өгшөл нэр нь хаана? Энэ удам өгшөл Сүхбаатар аймгийн Халзан сумын Мажиг Эрдэнэ. За баярлалаа. Сайн улам их амжилт хүсье. За баярлалаа. За та бүхэнд ажлын амжилт хүсье. За өөрийгөө танилцуулбал. Манай. Баян сон сумын мэргэт залуу байж Бат гэдэг. За миний энэ даагнууд нь Баян онгор нарын Баян цоон сумын Монгол улсын аварга малчин сумын алдарт байж надан цэцгийн даа унагаад байгаамаа. Одоо сумынхаа ард дээр дөрвөлөөд бид тэрнээс хойш давхар байгаагүй байж байгаа. Энд хэлж байгаа. Хоёр дахь давхар гоёагаар. За, уян хөнгөн морин хурдан байхыг ерөөлөө. За, та бүхэнд сайхан наадам болж. За. Гурав дахь сайхан хурдан байж хайрагдлаа. За, тэглээ, баярлалаа. Намайг Баян хонгор аймгийн Баацхан сумын залуу яаж Эрхэм буянгийн Бат-Эрдэнэ гэж дээ. Энэ манай дүү Эрхэм буянгийн Ганчулунгийн манай дүүгийн даагуу юм уу. Энэ Монгол улсын алдарт яаж Сөрөнжөөгийн тэр энэ ахын умган даагуу юм аа. Дэгдээхээ хэрэг өгшөлтэй гэсэн үг. Биш, энэ хин залтар гэж манай ахын хин залтар азрын дагуу юм аа. Энэ өчигдөр цэцэн дээр харагдчаад энэ дээр дахиад сайхан харагдлаа. За, энэ жил хэд дахь давхар уяагаар оролцож байна? Энэ жил одоо 5 6 дахьаар 5 дахьаар оролцож байна. Хэдэн хайраг? 3 одоо дөрөвдүгээр харагдчихлаа тий. 1 4 хайраг. Нэг 6 лаал тий. За, танд улам их амжилт хүсье. За, баярлалаа. Уян илүү байхыг ерөөлөө. За, баярлалаа. Та бүхэнд ажлын хайрагдлаа. Сэтгэгдлээ хэлбэл. Оо, маш баяртай байна уу. Өчигдөр цэцэн туссан уралдаанд амаа үзүүлж өнөөдөр хайрагдсан. Энэ болохоор Баянхонгор аймгийн Баян сумын харьяат Жанцан ахын маань унган дааг байгаа. За, энэ жил хэд оролцож байна? Энэ жил ингээд нэг 7 8 л оролцож байна. 7 8 оролцож 5 орж байгаа. За, 5 хайраг. Тий. За, удам огшлон. Энэ Баянхонгор аймгийн Баян сумын Жанцан доржийн унгаа. Аа, за. За. Уян хөнгөн байхын ерөөл өргөе. За, баярлалаа. Том олон хайраг төр бүтээрэй. За, та нартай ажиллаа. За. Хонгор аймгийн Шинжээт сумын Зараа 1-р багийн өдөрлөг наадмын хязгаарлан насны морьд гарааны зурхай руу хөтөлж байна. За, энд Баянцгаан, Баянговь, Баацгаан, Шинжээт гэсэн сумуудаас нийт 16 хязгаарлан гарааныхаа зурхай руу хөтөлж байна. За, энэ дотор Тааган цагаас хайраг түрүүнд хурдалсан олон ажнай хурдан хөлгүүд уралдаж байна. Бүртгүүлээд гарсан байна. Жижигхэн хээрүүрээ. За, Баянцгаан сумын юу яаш бэ? Отгонбаярын Монгол хээр гэж үрээ. Араас нь жижигхэн хээрүүрээ орж ирж байна. Долоогоор орж ирж байна. За, газар цагаан салхи салхижаахан өсөөр дүүхэн морьд одоо зул задраад гарааны зурхайгаас нэг 3 км орчим явж байна. За, түрүүчийн 3 хүрээний байр солигдсон байна. За, Баянговь сумын уяа Доржцгийн хөрөө үрээ өнгөндөө хэвээрээ. За, Баянцгаан сумын уяач Баян. За, сайн байна уу та? Өнөөдөр энэ баяр цэнгэл наадамд хязгаарлалт үрээгээ түрүүллээ. Сэтгэлээсээ ирвэл өөрийг нь танилцуулаад. Би Баян аймгийн Баянговь Ямаагийн Дорж. Энэ хөрөө үрээ аль гар? Хаана? Хөрөө үрээ энэ Сүхбаатар аймгийн Баян дэлгэрийн Дэрэм даргын унагаад байна. Урд амжилтаас нь дурдвал. За, энэ Ноднин Баянбулгийн 100 жилд ам үзэрсэн. Энэ жил хэд дэх давхар уяагаар оролцож байна? Энэ жил чи одоо дөрөв дэх давхар уяагаар харсан. За, энэ жил хэд хайрагч вэ? За, энэ жилийн бага наадамд 3 дахь төрөлж байна. Сая залаагийнхаа наадамд уралдаад ирсэн үү? Тий, бургатай жилийн цоохор төрүүлээд ирсэн. Цоохор бургатай ижаад. За. За, таны уяа улам хөнгөн морин хурдан байхын ерөөл өргөе. За, сайн байна уу? Сайхан наадалж байна уу? За. Бор үрээнийхээ удам огшлоос. За, энэ бор үрээ Баянхонгор аймгийн Баянговь сумын аймгийн алдарт байж Ямбагийн Баян сайхан гэж ахын унхан. За. Урд өмнө уралдаж байсан амжилтуудаас дурдвал. Даагандаа Баянхонгор аймгийн баяр наадамд ам үзүүлээд тэгээд шүдлэндээ бас Баянхонгор аймгийн баяр наадамд ам үзүүлээд тэгээд даагандаа хүрээ марлын 100 ам үзүүлээд энэ жил аймгийн наадамд очиод айргийн нэг долоогоор дахиад ирсэн. За, энэ жил хэд дэх давхар уу ягаар? Энэ жил галуутын наадамд ам үзүүлээд аймгийн наадамд болоолоо богдод 14 дахиад. Тэгээд сая бас нэг наадам түрүүлээ. Тэгээ энд ирж ам үзүүлээ. За. Өнөөдөр сайхан уралдаж ам үзүүллээ. За, нийт хинжисчүүддээ Зараагийн бригадын малчдаа одоо баяр наадмын мэнд өргөмжлөе. За, баярлалаа. За, танд улам их амжилт хүсье. Олон айраг төрөө авахыг хүсэн ерөөе. За. Хүрээ айргийн 3-аар хурлаллаа. Хүрээнийхээ талаар. Энэ Баянхонгор аймгийн Баацхан сум аймгийн алдарт туяач Аюурын Бяцаргал гэж ахын хүрээ байгаа мó. Нааш би авчирч ирсэн. Амжилтаас нь дурдвал. Амжилтаас нь дурдвал битүү хүрээ байгаа мó. Энэ жил хэд дэх давхар уягаар оролцож байна? Энэ жил энэ одоос анхныхаа уяагаар нааш байгаа. За, багийн өдөрлөг наадмын зохион байгуулалт багийн талаар сэтгэлдээ. Уг зохион байгуулалт сайтай дэг журамтай сайхан болж байна уу. За, таны цаашдын амжилт, ажилтны амжилт хүсье. За, баярлалаа. Олон айраг түрүү аваарай. Хүрээгээ сайн үе айрагт боллоо. За, хүрээнийхээ амжилтаас нь дурдаад өөрийгөө танилцуулах. Баянхонгор аймгийн Баянцагаан сумын аймаг алдарт Батхүнгийн Отгон баяр гэж байна. А миний хээр миний унгаа өрөө байгаа. Монгол баяр гэдэг. А ардын судалгаа аймгийнхаа говийн бүсэд аман хүзүү нэлээд олон айраг түрүү авсан. Энэ жил хэд дэх давхар уяа? А энэ жил одоо энэ 3 дахь давхар уяан дээр. Та хаана уралдаж байна энэ жил? Баазханы ардын хувьсгал 5. Тэгээд цаашаага Маралд очиж 10 гээд ирсэн. За, баяр хүргэе танд их амжилт хүсье. За, та хязгаарлалт насны морьдын уралдаанд хүрээг айрагдууллаа сэтгэлдээ. За, баярлалаа. Өөрийгөө танилцуулъя. Манай гүрэл Баатар гэдэг манай гүрэл манай миний их төрс эгч суусан. Тэр гүндийн талаас манай найз нь мэдрэмж мөнгөн төлөх гэж хүнээс авч надад өгсөн. Аль нутгийн? Баянцгааны уу. Баянцгааны. За, өмнө гаргаж ирсэн амжилтаас нь дурдвал. Өө 2 3 4 одоо 3 4 жиж байна орчод. Ерөөсөө Баянцагаан унагаан алд байна тийм ээ? Үгүй. Бидэд л хэл угшилтаад байгаа. Энэ жил хэд дэх давхар уяа? Аа энэ одоо 7 дахь орлож байна. За, энэ жил хэд айрагт байна? Одоо энэ жил 3 дахь орлож байна. За. Уян ханган морин хурдан байхыг ерөөл өргөе. Ажлын өндөр амжилт хүсье. Энэ манай морины хүүхэд байгаа. За. За, энэ жил хэд дэх морио унаж байна? Хэд уралдаж байна? Энэ жил зөндөө болж байгаа. Зөндөө болж байгаа. Хэдэн айраг авсан? 5 6 7 дахь. 7. 7 дахь айраг. Эхнээс унасан уу? Үгүй. Одоо даага унах уу? Тий. За. За, олон олон айраг төрөө авах нэлээ. За. Өдрийн баяр наадамд хурдтай байна. Ингээ За, сайн байцгаана уу. За, Баянцагаан сумын аймгийн алдарт байж Баяр мөнгө авах байна. А энэ бор морь манай хүүгийн нэр дээр Баянталагийн нэр дээр өнөөдөр уралдсан. Тэгээ сайхан түрүүллээ. За, бор морийг шүдлэнд нь аваад шүдлэндээ Баянговь сумын үүсгэн байгуулсан 80 жилийн ойд түрүүлээ. Сумдаа 100 жил 100 101 жилээр түрүүлээд тэгээд бас нэг хаврын бүсийн хаврын уралдаанд түрүүлээд хязгаарлалтандаа Баян тэр сумдаа сумын ардын хувьсгалтанд түрүүлээд Баян тэр сумын 100 жил айрагдаад соёолондоо сумынхаа сумын ардын хувьсгалтанд түрүүлээд хаврын бооцоод түрүүлээд Баацхан сумын 100 жил айргийн 3-аар тогтсон. А энэ жил тий. Тэгээ дахиад Баацхан сумын 100 жилийн дараагаар одоо говийн бүстэй Баянцагаан сум говийн бүс дээр жахиж түрүүлсэн. Аа тэгээ энэ жил Баянхонгор аймгийн баяр наадамд очиж уралдаад айргийн арханаар давхиад. Зоос бормоор Баянхонгор аймгийн баяр наадамд бас дээгүүр 6 7-гийн бөөрөн дээр зарлагдаад яваад байсан тийм ээ. Тэгсэн. Тэгээд айргийн арханаар давхисаа. Тэгээд өчигдөр Баянцагаан сумын цэцэн багийн үднэн дээр өдөрлөг дээр очиж хол сайхан түрүүлээд. Тэгээ өнөөдөр энд ирээд. Залаа багийнхаа наадамд жахиж түрүүллээ, баяртай. За, энэ жил хэд оролцож байгаа? За, энэ жил 5 давхар уягаар оролцлоо. 6 оролцсон юм байна. Сая 2 хоногийн өмнө бас Эрдэнэ шанд багийн наадам дээр очиж хол тусгай түрүүлж явж байгаад бас хүүхэд нь бүзүүр дээр нь жаахан унаад бас тэгэхээр бас тий. Тэгээд яг аль нутгийн унагамаар байна? За, энэ бор морь маань Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Монгол улсын алдарт байж Нямын Бат төмөр Хасангийн Болд Баатар ах нарын унагаад байгаа. Надаа аймгийн алдарт байж Баянцагаан сумын аймгийн алдарт байж Мадахын Баатар ах маань авчирч одоо өгсөн байгаа. Дааганд нь хоёр айрагдуулаад тэгээд надад өгсөн юм. За, над ирсэн цагаас хойш олон сайхан айраг түмэн баярлуулж байна. За, нийт одоо Шинжис сумынхандаа Залаа багийнхандаа одоо баяр наадмын мэнд өргөн дэвшүүлье. Сайхан баярлаарай та бүхэн. За, баярлалаа. Танд Баянговь сумын. За, та өөрийгөө танилцуулаад. За, би Баянговь сумын аймгийн алдарт байж Баяраа гэдэг юм байна уу? Энэ харилцан мөргийн саяхан хэд хоногийн өмнө аймгийн алдарт байж Түвшинжаргал гэдгээс авсан. Энэ Монгол болдгоо нь бол адиас унгаа. За, бас дээгүүр бас аймгийн дээгүүр бас нэлээ орцсон байна. Баянговийн нутаг морь гэсэн үг. Үгүй, адиас говь сүм бүр морь. Говь сүм адиас унгаа. Энэ жилийн хэд дахь давхар уяа гаргалаа? Энэ жил 3 дахь уяа даа. 3 3 айраг доо. Аа, 2 айрагдсан. Нэг нь жоохон хойгуур болсон. Сая Залаагийн наадамдаа түрүүлсэн сураг байсан. Тэгсэн. Залаа дээр түрүүлээд энэ жил жамаа үзүүлээ. Баянлагийн юунд Гойд гойд. За, танд улам их амжилт хүсье. Уян морь мөрөг болтугай. За, баярлалаа. За, Бямбасүрэн уяачид баяр хүргэе. Бор морь айргийн 3-аар давтлаа. За, За, баярлалаа. За, хоёрдугаар уяач Бямбасүрэн гэдэг хүн байна. Миний бор морь Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын унаган адуу гэж гарлан тийм гэж ярьдаг энэ 12 онд энэ GST Тулгаа ахаас шүдлүүрээ авч ирсэн морь доо. Тэгээд одоо олон жил сайхан уралдаж бас сайхан баярлуулж байна. За, бор морины өмнөх амжилтаас нь дурдвал. За, бор морь 14 он Соёолондоо ардын хувьсгалд сумынхаа ардын хувьсгалд айрагдаж эхлэв. Тэгээд тэрнээс хойш ер нь хэд ер нь олон орж байгаа доо. Сүүлийн 4 жил завсаргүй адууны зарлага ардын хувьсгалд орж байна да. Айрагдаж байна да. Одоо 15 хүрч байгаа юм шүү дээ. Энэ жил хэд дэх давхар уяагаар уралдаж байна? Энэ жил одоо энэ дөрөв дэх давхар уяа. Дөрөв уралдаад дөрөв. Дөрөв ороод нэг ам үзүү гурван айрагчаал байж байна да. Ардын хувьсгалаар сумын ардын хувьсгалаар чинь Ардын хувьсгалаар айргийн дөрөвт орж. Айргийн дөрөвт. Адууны даллага наадмаар айргийн тав. Адууны даллагаар айрагдаад сая уртын багийнхаа наадам дээр ам үзүүчүүд ирж байгаа юм аа. За, тэгэхээр энэ багийн наадмын талаар сэтгэгдлээ ярьвал. За, тэгээд сайхан наадам зохион байгуулж байгаа Зараа багийнхаа удирдлагууд ард иргэдэд талархаж байна. Сайхан наадам зохион байгуулалттай дөг журамтай сайхан болж байна. За, тэгээ амжилт хүсье гэж хэлье. За, таны уяан хөнгөн сайхан ерөөл өргөе. За, баярлалаа. Олон айраг түрүүлжээ. За, баярлалаа. Та бүхний ажилд бас амжилт хүсье. Айрагдсан. За, баярлалаа. За, би Баянговь аймгийн Шинжээсэн хоёр дахь айраа сумын алдартай байж манай найзын өрөө байгаа. Энэ жил битүүн 190 сая 3 дугаар багийн наадамд болж одоо хоёр дахь айраг аваад ирлээ. Хаанахын унаган морь бол энэ Дорнодын цагаан битүүн морь энэ жил 3 сар дамжиж байгаа. 100 жоохон аж ахуй сая За, энэ сумын ардын хувьсгалаар бол явуулаагүй. Явуулаагүй 100 орлоо. Эрдэнэ шантан багтаа Тэгс 100 жоохон айж жоохон ирээд тэгээд уяаж жоохон болоо. За, танд болон уян хөнгөн байхын ерөөл өргөе. За, сайн байна уу? Сайхан наадж байна уу? За, хонгор морь айрагдлаа. Өөрийгөө танилцуулаад мориныхаа тухай ярьвал. За, Баянхонгор аймгийн Баянцагаан сумын Сүүзэнг оргил болттой. Энэ хонгор морь Баянхонгор аймгийн Баянзүр сумын даваахан хонгор газар нэг талах. Энэ найзаасаа авч ирсэн. Авч ирсэн найздаа баярлалаа. Хурдан өгсөн баярлалаа. Хонгор морь өмнөх амжилт нь. За, энэ бага насндаа нэг Даах хязгаарлалтандаа нэг хоёр орсон. Баг шиг наадам орсон. Тэгээд ерөөсөө битүү мөр. Даваагийн хонгор азарганы төлөв тийм ээ. Даваагийн хонгор азарга Сүхбаатар чиглэлтэй алба. Тий. Зүүн талаас. За энэ жил хэд дэх давхар уягаар оролцсон? 7 оролцож байна даа. Бага жижиг наадам 7. Хэд авч? 7 оролдоод 6 орч. Өнөөдөр. Өчигдөр цэцний дурлал чад. Тэгээд өнөөдөр. За багийн өдөрлөг наадмын сэтгэгдлээс ярив. Оо сайхан болж байна, сайхан болж байна. Тэр нь өргөн дэлгүүр сайхан болж байна. За. Морин хурдан уяан эвлэг байхын ерөөл өргөе. За баярлалаа. За. Зуны дэлгэр сайхан энэ өдөр багийнхаа түүхэд 69 жилийн ойг тэмдэглэж байгаа Зараа багийн хамт олондоо эрүүл энх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе. Та бүхний минь цаашдын ажил үйлс үргэлж дээшин байж сүүн цагаан мөртэй байх болтугай. Баянхонгор аймгийн Шинжээс сумын 1-р багийн харьяат аймгийн начин эл амар төвшин нар магнайлан хүчит үхийн барилдааны нэгэн даваа эхэллээ. Үзэгч та бүхэн баяр хүргээрэй. Бүрэн эрхтэн бүхэн Монгол улсын Баянхонгор аймгийн Шинжээ сумын Зараа багийн наадмын зүүн талын тэргүүн магнай Баянхонгор аймгийн Баянлын сумын гариат аймгийн начин Түмбаяр Манлайн дэвх маш их гайхамшигтай өргөн цолон дуудаас өнөө жилийн баясгалантай үнэн хүчээр салуулах аймгийн начин Түмбаяр Энэ баяр цэнгэл наадмын зүүн талын жигүүрт байгаа хийм. Гуравдугаар нэгдүгээр залуу мөнгө цолоо хандан авч олон тэм хааман уран мэхийг уралдуулан барин авч барилтыг ивэ. Талын засуулууд сонсоод бүх амлая. Бүрэн эрхэд бүх Монгол улсын Баянхонгор аймгийн Шинжээ сумын Зараа нэгдүгээр багийн багийн өдөрлөг баяр наадмын хүчит бүхэн баруун талын тэргүүн магнай Баянхонгор аймгийн Шинжээ сумын нэгдүгээр багийн харьяат аймгийн начин ил амар төвшин мандах мандан бадрах маш гайхамшигтай өргөн. Улаан дуудуулагч өнөтөн жилийн баясгалант аймгийн начин амар төвшөн. Энэх баяр цэнгэл наадмын баруун талын жигүүрт байгаа сумын харц Ганхүү гамлан улаан түмэн наадамчдын өмнө урам мэхий хийж хүчийг үзэн барин барилдыг ивэ. За хоёр өхийн барилдаан. За Бат-Эрдэнэ Булган аймгийн Хангал суманд түрүүлж Сумын зан цолын болцол хангасан Сумын зан Хорлоо Баянхонгор аймгийн Баян-Овоо суманд түрүүлж Сумын зан цолын болцол хангаад байгаа. Тэр богд хэн тэвчэн дээр бэлтгэл сургуультай хийдэг хоёр залуу зан өнөөдрийн бөхийн барилдаанд тэргүүн бариулаад цолтгоор шалгарч үлдсэн. Барьцсан түрээгүй, тодорхой урьдсан түрээгүй. Юу энэнийхээ 4 3 4 гэж болох. Бөхийн барилдаан үргэлжилсээр байна. Донтоо болцсон юм. Авгийн яасан юм өгшөө? Юу энэ очоо? Үгүй энд хийсэн шүү дээ. Ябай аймгийн Овг нь оргилын дандаа, оо дандаа. Тэгвэл болон бууз. За Хорлоо зан нэг шилдэж дахимдаад мэгт тудаж байна. За манай засуулууд хөлийн цэцүүсэн анхааралтай харан шүү. Хоёр залуу зан хөлийн хурдтай хоёр залуу заны барилдаа ирнэ. Түргэн шуурхай болж болно шүү. Хэн илүү зориг гаргаж ухаан зарсан таях байх. За Хорлоо зан зүүн гараараа шинжиг яваад шинжигдээд авсан. За шинжигэн дээрээс нэг довтраад буцаагаа сугадаад наагаад урагш нь заалсан шуудаг авлаа. За урагш нь хүнтрээ за Бат-Эрдэнэ зан босоод ирсэн. Босоод ирэнгүүт нь ганцхан гарцгадаад мордсон мордлоо. Бат-Эрдэнэ зан хөмөрлөө. За давлаа. За эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт наадамчдаа Ардын хувьсгалын 104 жилийн, ардчилсан хувьсгалын 35 жилийн Баянхонгор аймгийн Шинжээ сумын зараа 1-р үүсгэн байгуулагдсаны түүхэд 69 жилийн өнхөр наадамд хүчит 64 бүх хүч ухаалсан байгаа сорин барилдаснаас Баянхонгор аймгийн Шинжээ сумын 2 дугаар үгийн харьяат сумын зан тэргүүн богд дэвжээний сумын зан Дашчамцын Бат-Эрдэнэ 6 5 түрүүлж Баянхонгор аймгийн Шинжээ сумын 1 дугаар үгийн харьяат тэргүүн богд хэн дэвжээний өхөө сумын зан Гантулгын Хорлоо үзүүрлээ. За түрүүлж үзүүрлсэн бөхчүүддээ манай наадамч болон баяр хүргээрэй. Тэнгэрийн шүтэн. Дугараатай өргөм удам таадаа өнчөө дамраад яванда энэ Монгол талын Монгол минь дамрын жаргалын ороо миний Монгол талын Монгол минь дамрын жаргалын ороо. Дээдсийн үеэс улбаалан амьдарч ирсэн нутаг, дэлэн дээрээ босоо төрдөг Монгол түмний нутаг, адгуун сүргэн нь үүргэлэн багшин харагдах нутаг, ард олноороо цэнгэлдэн жарган суух нутаг, хуурын эх шиг уянгалж цангинан сонсогдох нутаг, хөөмийн түрлэг давалгаалж цалхин сонсогдох нутаг, хөлгийн сайхан нь янцгааж хатран давхилдах нутаг, хүмүүний сайхан нь бишээж хайрлан энхрийлдэг нутаг. Миний Монгол талын Монгол минь дамрын жаргалын ороо миний Монгол талын Монгол минь дамрын жаргалын ороо минь дамрын жаргалын ороо. За, өнөөдөр Баянхонгор аймгийн Шинжээт сумын Зараа 1-р бригадын багийн ардын хувьсгалын 104 жилийн ой өдөрлөг баяр наадмын үйл ажиллагаа өргөн дэлгэр сайхан болж өнгөрлөө. Баянцгаан, Баацгаан, Шинжээст, Баянговь зэрэгдээ сумдаас хүчит бөхчүүд хурдан морьд олноор хуран ирж хурд хүчийг үзэн наадмыг өргөн дэлгэр болголоо. Тус баг бол Баянхонгор аймгийн Шинжээст сумандаа одоо анхдагч баг 1955 онд замын хашаа хэмээх газар 25 гишүүнтэй 18 өрөвтэй 3800 малтайгаар энэ сумын анхны баясгалант нэгдэл гээчийг байгуулж байсан байдаг. Энд Гээ Цэрэнжав гэж хүнээр ахлуулсан ийм нэгдэл үүсэн байгуулагдсан түүхтэй юм билээ. Одоо энэ замын хашаа хэмээх газар цагаан чулуун гар татсан одоо буйр нь байдаг. Үүний дараа тус сумын одоо Эрдэнэ шанд баг гэж бол дэлгэрэх баг нэгдэл нэртэй байгуулагдаад уртын голдоор нөхөрлөл нэгдэл гэж байгуулагдаж байсан ийм түүхтэй юм билээ. Энэ утгаараа бол одоо энэ баг бол энэ жил одоо байгуулагдаж байсан түүхээрээ бол ингээд бараг үндсэндээ 70 жил гэсэн жил нь болж байгаа гэсэн юм байгаа юм. А зүгээр сумын байгуулагдсан гэдэг утгаараа бол одоо 69 жил нь болж байгаа ийм баг хамт олон. Энэ баг хамт олон бол энэ багт би ерөөсөн өсөж төрсөн ийм хүн байгаа юм. 2008-аас. 12 он хүртэл багийн засаг даргын хийсэн маш их хөдөлмөрч нийтч ийм хамт олон байдаг юм байгаа юм. Ингээд энэ багийнхаа хамт олон цаашдынх нь ажил хөдөлмөр нь их өөдрөг өрнөн дэлгэр юу санасан есөн хүсэл нь бүтсэн малчид хөдөлмөрчид энэ ажил нь өөдрөг хүн зун олон нь эрүүл энх байгаасай гэж хүсэн ерөөж байна. Наадмын үйл ажиллагаа их сайхан болж байна. За бас их олон төрөлт тэмцээн уралдаан явагдаж байна. Үндэсний нийтийн бүхийн барилдаан, залуу хүүхдүүдийн барилдаан, одоо нумт харваа, багийн харваа, цуваа харваатайгаан энд одоо энэ шагай харваа наадам явагдаад байна. Дараа нь дарцны тэмцээн гээд ингээд одоо өнөөдрийн үйл ажиллагаа өндөрлөх төлөвлөгөө хөтөлбөртэй юм байлээ. Тэгээд наадмын үйл ажиллагаа их сайхан өргөн дэлгэр боллоо. За би Зараа багийн багийн засаг даргыг 12-оос 16 онд 16 оноос хойш 4 жил багийн хурлын дарга хийж байсан. Хоёр удаа багийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдож байсан. Энэ их итгэл найдварыг хүлээлгэж байсан. Нийт Зараа багийн хамт олонд байнга үргэлж баярлж явдаг. Тэгээ өнөөдөр багийнхаа наадамд багийн дууны клип хийлгэх, багийн наадмын бичлэг хийлгэх зураглаачаа аваад ингээ Баянхонгор аймгаас ирж оролцож байна. Багийн наадам сайхан боллоо. 3 насны морь уралдаж хүчит 64 бөх энэ барилдаан залуу бөхчүүд нум тарваа, шагай харваа, дардас гэх мэт спорт ийм олон арга хэмжээ явагдаж баг тамирчид маань амжилттай оролцож байна. Ингээд энэ наадамд хүрэлцэн ирсэн нийт наадамчиддаа болон баг хамт олонныхондоо бүгдөөрэнд нь цаашдынх нь ажилд амжилт, амьдралд нь аз жаргал, бүгдээрэнд нь эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.